Унаган зуймбан намагтай Галтын амар заяагийн буруу Галтынхаа 100 жил дайрагдсан Хөвсгөл аймгийн бэрсэнгэл нааданд дайрагдсан Азарган буруу их л удаа араас гарч ирлээ да. За түүний хар тал дээр нь сайхан хул хоёр үрээ нэг гараад ирсэн. Завхан аймгийн сонгон сумын төмөр хуйгийн хурдан хул хоёр үрээ гарч ирсэн бол амар заяагийн хурдан буруу өчигдөр даага харагдуулсан байгаа юм. За энэ дэлгэцэн харагдаж байгаа Завхан аймгийн санд маргад сумын Багаажвын жамбал довгийн хурдан алдар үрээ Налаг дүүргийн бэрсэнгэл нааданд ам хүзүүн дурдалчаад ирсэн үрээ. Энэ өргөн сэлэн өгшөлтэй үрээ гэсэн баг шүү. Сэлэн аймгийн баруун өргөн сумын хурдан надад үгээг байгаа та. За хурдан азархан буган алдар үрээ бол одоо өнөөдрийн бэрсэнгэл наадмын хурдан соёлын насны мөртний хуралдааны үзүүрийн гурван үрээний хар тал дээр хүрчлээд байгаа. За бүгд найрамдах Монгол ард улсын хөдөлмөрийн баатар хончин Намхай Нэмбүү баатарын дөрсөндөө Цэрэн шин Нэмдэрчийн хурдан хэрвээ Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дамнан зүрэнгийн аюулгүй хөнхөн адуу Монгол улсын тод мандаа байж Ононгийн Батүлэг дээр уягдж байгаа дэрсэн адуу да. За аман үзүүн дээр Завхан аймгийн төдүүдээ сумын Дэмбэрэл болтонгийн Бат найрамдын хурдан хөрөнгөрөө Өмнө аймгийн Баян далай сумын Монгол улсын гавьяа тамирчин Арднаагой хөө улсын наадмын шүтлэн хонгорыг 2009 онд үлгэж байсан Бадрахын хөнхөн адуу. За өнгөн дээр нь бол одоо Монгол төрийн хөр цэнгэл наадам болон их хурд уралдаан улсын бүсийн уралдаанд олон удаа хэрэгэлсэн улсын дот мандаа байж Өлзий утгийн бүрэг баатын хурдан цагаан амартай нэг айлын унаган адуу уяа Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Төвшин дулгын унаган адуу болоо Савхан аймгийн сонгон сумын Баян найраг багийн Хөрөвжвийн мөнгөчний хурдан буурдраа гарч ирсэн. За буруу талаар нь одоо хүрэн үрээ нэгтэн тууллаа. За вирэн сүлтэй дээрэн шидтэй хурдан хүрэн үрээ энэ өдрийн бэр цэнгэл наадам сонгон сум үсгэн байгуулсны 100 жилийн их амбэр наадам Түрүүлэн нэр том голны өсөж толмогны торгон жилөө өргүүлэхээр хурдан яван Завхан аймгийн төдүүдээ сумын Дэмбэрэл галдангийн Бат найрамдлын хурдан хүрэн үрээ. За ингээ сонгоны 100 жилийн соёлынгийн дөрөв төдөвтэйгээс инхүү одоо тодорч байгаа юм байна. За Завхан аймгийн төдүүдээ сумын Дэмбэрэл галдангийн Бат найрамдлын хүрэн үрээ дөрөв магнаа. За хараас бол одоо нийслэлийн алдар бие Цэрэн шин нэмдэрчийн хурдан хэр үрээ одоо хурдалж удмынхаа нэрийг өндөр сайхан өргөлөө өчигдөр цаг дээр да хөтөлсөөр угаа 6 орсон шүү. Улсын одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар Намхай Нэмбүү баатын төсөндөө Нэмдэрчийн хурдан хэрвээ ам хөзөө Хөрвжвийн мөнгөцийн буурдураа хайргийн 3 за сан намрагд сумын Багаажвын жимбал төвийн хурдан халдарваа хайргийн дөрөв дурдсан бол Хөвсгөл аймгийн галт сумын Эргэзэнгийн амар сайхан алдарт юу амар заяагийн хурдан буруу хайргийн тав дурдалаа. Азархан буруу араас дуусаар байгаа хайргийн тав дурдалаа. Өчигдөр соогор даг аман хөзөөдсөн. За 6 тол одоо азраг төрүүлгэж их насны юмраа харагдсан болсон төдүүдийн сумын Пямцогтын өдрийн хурдан буурдураа хурдаллаа. За 7-гийн үрээ бүгдээрээ хамтдаа сайхан харъя. За хурдан буршилтангийн дөрөвлөгсөн Завхан аймгийн сонгон сумын Мижидэржин Баатар хөгийн хурдан халдарваа 7-д орж ирж байна. Шүхэржвийн бэрмэгний халдвартын хөө Мөнхөтийн хурдан заардураа Яруугаас 8-д орж ирж байгаа харагдаж байна. За Завхан аймгийн сонгон сумын Төмөр хөгийн хурдан хэрвээ 9-д орж ирлээ. За Хөвсгөлийн алдаг эрдний Хоён нэмхийн Сүхбаатарын хурдан буруу 10 дурдаллаа. Сонгон сумын Давааны мөргүүлжаагийн хурдан хүрэн үрээ 11-д орж ирж байна. Хүрэн халдсан үрээ бас одоо хөтөлж уралдаад байсан шүү. Өөрийгөө танилцуулаад сэтгэлээ болцсон байна. Би Нөмрөх сумын залуу яа сумын газар гэж байна. Энэ манай сонгон сумын Мөнхөчрахын унгуу энэ жил авсан үрээ. Энэ унгуу үрээ. Энэ Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Төвшин жаргал гэдгийг Төвшин дулга гэдгийг унгаа адуу. Авсан цагаас хойш яаж оролцсон үрээ вэ? Энэ жил 2 3 баг наадамд орлоо. Урд өмнө яаж оролцсон вэ? Тэгээ сая ойд Нөмөргийн ойд төрүүлчээд ирлээ. Тэгээ сургууль давхар уягаар ам үзүүлсэн. Сонгон нутаг дээр ам үзүүлсэн буур дүрээний наадамч олондоо баяр ахын минь хэмэр төсч буур дүрэн сайхан аргийн гуравтарлаа баяртай. 3 3. Наа тань дахин бүрэг амжилтсан. За баярлалаа. Азархан буур дүрээ 3 мөрөн соёлтой хурд оож оролцоороо айрагдлаа. Баяр хүргье. За баярлалаа. Өөрийгөө танилцуулаад сэтгэлээ болцсон. За намайг Завхан аймгийн Сант Марган сумын залуу яж Гамбалрын чөлтөн сүрэн гэдэг. Аа энэ хин гэдэг үний нэр дээр болсон бэ? Энэ Жамбал дав гэдэг үний нэр дээр болсон. Багаажийн Жамбал дав. Тий. Урд өмнө яаж оролцож ирсэн вэ? Энэ сая налаагийн наадамд ам үзүүлчихэд тэгээд давхар уягаар энэ дэж оролцож. Баг 3 насндаа яаж оролцсон? За баг 3 насндаа сум орон нутагта их олон төрөлд харагдсан үрээ байгаа. Удам хөхтийг та цагаас ирүүлээ. За энэ сэлэнг латуу байгаа. Сэлэнг гаралтай. Тий, сэлэнгийн 13 латуу. За та сонгон нутагт өмнө нь оролцож байгуу. Баяр наадмын зохион байгуулалтын талаар. Энэ баяр наадмын зохион байгуулалт айгүй сайхан болж байна өө. Тоошороо багтаа айгүй гоё өрнөлгөө сайхан наадам болж байна. Тэгээ алтар рүүтэйгээ алтар рүүгээ харагдуулсан да баяртай байна. За дараа дараагийн уралдаанд амжилт хүсье. За баярлалаа. За би Завхан аймгийн төтөө сумын хараад Дэмбэрэл галдангийн Батнайрамд гэдэг. Тэгээд өвөө аймгийнхаа нутг дээрээ сайхан уралдаж хөр үрээ маань төрүүллээ. Үрээ маань Өмнө Говь аймгийн Баянталаа сумын хараад аймгийн алдарт байж 2009 онд улсын наадамд шүдлэн үрээ магна хонгорыгоо төрүүлэгжсэн манай Бадрах ахын унгуу үрээ. Тийм тэгээд нутгийн яаж оролцсон? Энэ Өмнө Говь аймгийн 90 жилийн од хайргажсэн үрээ. Сайхан нутгийн дэвжин дээр сайхан урал төрүүллээ. Нутгийнхаа дэвжин дээр эрүүний юмрыг чатгуулсан ордон морин соёлон төрүүллээ шүү дээ. Наадамч олондоо баяр наадмын бичлэгээ төвшөрлөө. Наа тийм сонгон нутгийнхаа ард иргэдэд одоо өргөж хөдөлмөр бүтээл бүх юм өргөжин дэвшиж байхын өрөөд өргөё. За дахин баяр амжилтсан. За баярлалаа. За Хөвсгөлийн галтаас хурдан буруу айргийн 5 дурдлаа. Баяр хүргэе. За баярлалаа. Маш их баярлалаа. Танилцуулаа сэтгэлээ болц. Хөвсгөл аймгийн галт сумын аймгийн алдартай шамар сайхан гэж залуу байна. Тэгт хол нутгийг зорж ирсэн их сайхан харагдаж төрүүллээ. Араас усаар гал орсон дээ. Харин тий бүр их хон төгөрөмжөн дээр их хол хол үлдсэн гэсэн миний урж байгаа. Азарган соёлонгийн өмтөн үе юм аа. Азарган соёлонгийн ойдсон урдмар дээр дан хэррэгээ төрүүлж. Харин тий. Тэгээд нөгөө нэг харыг бас доноо дэрж харагдуулж ирсэн. Тэгээд аймгийнхаа наадамд харагдуулсан энэ жил. Сая аймгийнхаа наадамд улсынхаа баяр. Хин гэдэг үний онгоор. Энэ Маяа гэдэг ахын маань онгоор, Маналжуу гэдэг ахын онгоор. Тэр ахтай баярлалаа гэдэг. Аа, Хөвсгөл аймаг аймгийнх. Хөвсгөлийн мөрөнгийнх. Тий, Хөвсгөлийн мөрөнгийнх. Ордон баг 3 наснда яаж оролцсон вэ? За, баг 3 наснда уг нь сумын наадамд айрагдад төрүүлээд байсан юм аа. Тэгээд энэ жил аймгийнхаа бүстэй айрагдлаа. Тэгээд галтынхаа 100 бас сая айрагдуулчаад 3 хоногийн өмнө. Тэгээд 100 айрагдуулчаад тэгээд наашаа гарсан. Тэгээд энэ нутгийн хээлтэй сайхан байна да. Та гараад оролцоод амжилт. За, та бүгдэд ажлын амжилт хүсье. Миний аав одоо ингээд Завхбай аймгийн сонгон сумын тариад багийн угуул Цэрэн дэшийн нэмдэрч гэдэг юм байна. Миний аав одоо соёлын хүрээ ингээд нутгийнхын 100 жил сайхан амаа үзүүгээр. Та өөрийгөө сайхан танилцуулах бай. А би бол одоо баг хүн байгаамаа. Нэмдэрчийн Батбаяр гэдэг. Тий, миний ах одоо нийслэлийн алдар зөөж гэрэл дод гэдэг. Яг одоо ахаа бид гурав одоо олон жилийн хөдөлмөрөөр ингээд сайхан 100 жилийнхэн наадамд ингээд сайхан амаа үзүүлсэн соёл үрээгээ баяртай байна. Тэгээ нийт 100 мөрөн соёлтой задарч оролцсоор гад үзүүр дээр амаа үзүүнд оролцлоо шүү дээ. Харин тэглээ харин арай жоохон юу ч. Удам хөгжлийн үед ямар удам хөгжлөөр вэ? Сүхбаатар аймгийн Баянделгэр сумын угуул аюулгүйгээд манай ах нарын өмнө гадаа байгаа маа. Тий. Дод мандаа байж Монгол улсын дод мандаа байж Ононгийн Батүлэг ахтаа бас баярлалаа. Уяа суулыг тараасан. Урд өмнө яаж оролцсон вэ? Урд өмнө битүү өрөө байгаа маа. За сонгон нутгийн хэмжээнд дээр сайхан ихмэр соёлмор харагдуулсан наадамч олондоо баяр наадмын бичлэгээр хөвшүүлэх. За баярлалаа. Нийт одоо наадамч оролтоо сайхан баярлаарай гэж хэлье. За дахин баярыг амжилтсан. За энэ миний аавын. За баяр хүргэе танд баярыг харагдуулсан байгаа маа. Завхан аймгийн төвтөвтэй сумын харьяат Дэмбэрэл галтангийн хүрэн түрүү магнаад хурдалж Завхан аймгийн сонгон сумын угуул Цэрэн нашийн амьдрчийг амангот зүүн хурдалж Завхан аймгийн сонгон сумын пүрэв жавын Монголын буурал Аргийн гуравт хурдалж Завхан аймгийн зант маргад сумын баг жаврын жамбал давгийн хонгор аргийн нөрөвт хурдалж Завхан аймгийн төмөрлөг сумын Базар аргичаагийн ариун болтын бор Инээ сайхан өлгүүдээ шинжид өвдөцөн Чингис хааны эцэд наймын шаргын адил өргөн дэнүү магнаад нэртний буй шингээсэн өрнөн өөжм чайжинд нөбөрийн чадлан зөгцөлсөн та сайхан жихэн зэрэгдэн цаваан илэрсэн нүгрэг архан нутанда этрийн нөлваг лбэлдүүсэн ийм сайхан биенээс нь урдан шинжин доторсон инээ сайхан үлэг мартаараа Төрийн түмэн их тод магнаатай хурдан сайхан өлгүүдээ. За энэхүү Завхан аймгийн Сонгон сум үүсгэн байгуулагсны Яруу алдар түүхэн 100 жилийн омбир зингэл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдаан төрөөж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг айлтган сонирдуулж байшигндыг гардуулан өгж баригдж байна. За сум үүсгэн байгуулагсны 100 жилийн омбир зингэл наадмын соёлынгийн уралдаан төрөөж харагдсан хурдан хөлгүүдийг Баян найраг багийн угуул Дорж Отвын нэмрэгчээгийн гэрүүдээс ивэн дэтгэн шинэ жирамшуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгая. За ингээд Завхан аймгийн төдөөтэй сумын Дэмбэрэл галдангийн Бат найрамдлын хурдан хөрөнгөөр түрүү өмгнө турталсан бол Завхан аймгийн Сонгон сумын Тарай дүргээдийн угуул Улаанбаатар хотын Баян дөрөв дүүргийн нийслэлийн алдарт бие Цэрэн шийн нэмдэрчийн хурдан эрүүрээ аман хүзүүн турталлаа. За Завхан аймгийн Сонгон сумын Баян найраг багийн уяаж Хөрвжүүийн мөнхөчрийн хурдан буурлаараа айргийн ураг турталсан бол Завхан аймгийн Санд маргад замын уяаж Багаажвын жимбал давгүй хурдан алдарураа айргийн дөрөв турталж Хөвсгөл аймгийн Галт сумын аймгийн алдарт яаж Эргэзэнгийн амар сайхны хөө амар зээгийн хурдан азарган буруу айргийн дав тус тус урдлан уйсан эзэн унсан хүүхэд наадамчин олноо байсгалаа. За ингээ Сонгон сумын дүүхт 100 жилийн амбир зингэл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг айлтган сонирдуулж байшигнлыг гардуулан өгч өрөвлээ. Одоо бороотой, хурдтай, нартай сайхан одоо өвс ногоо сайхан гарсан хүн малын зоо тэнсийг сайхан зун, дэлэг сайхан зун бодож байна. Наадам үнэхээр сайхан боллоо. Морин сайхан.